А өмнө нь бол өмнө туршилж ирснээс бол арай илүү гоё болсон байна. Машинууд нь ч гэсэн илүү ухаалаг болсон байна. Бидний өнөөдрийн танилцсан энэ машинууд ч гэсэндээ өмнө нь бол намайг туршилж байхад төдийлөн их харагддаггүй байсан. Тэгээ одоо бол их болсон байна. Илүү ухаалаг, илүү технологи сайжирсан гэж харж байна. За, бидний хувьд бол роботыг бас ингээд аль нэг кино урлаг дээрээс ч юм уу харж ирж ирсэн. А өнөөдрийн хувьд бол ингээд бөөнөрөө хурж ирээд хамтдаа үзэхэд бол нэг хүний оюун санаа, бие физиологоос ахуулаад өөр төвшөнд хүрсэн гэдэг нь бол энэ дээрээс харагдаж байна. За, энэ роботууд одоо хүнд одоо нэг талаараа хэрэгцээтэй тусалцаа хүргэх зорилттой боловч одоо түүнийг сүүлдээ бол хүнийг орлох хэмжээний, хүн туслах хэмжээний бол болж хөгжиж байгаа нь бас таатай эрэг талаараа дэлхийн ертөнцийн өөрөө хаашаа эргэж байгааг бол харуулж мэдүүлж байна. Анх удаага ирж байгаа. Тэгээд бас энэ нөгөө худалдааны том бүс гэдгийг бол үнэхээр бас юу social ертөнцөөс бас харж ирсэн. Тэгээд монголчууд бас тэр Canton Fair мэрийг янз янз үзэсгэлэн болдог гэд маш их зорж ирж байгаа харагдаж ирсэн. Тэгээд энэ удаад бол өөрөө ирж үзээд бас үнэхээр бас хурдтай хөгжиж байгаа юм байна гэж ойлгож байгаа. Хамтарч ажиллах юм бол мэдээж манай Монголын хөгжил бол бас дахиад ингээл дээшээ шатлагдах.